Ирсэн явдалд талархлаа. Тэгээд өнөөдөр ямар асуудалтай холбоотой мэдээлэл өгөхийг хүссэн бэ гэвэл, за, авилгатай тэмцэх газар түүний одоо байцаагчдын үйл ажиллагаатай холбоотой гэх юм уу? Энэтэй холбоотой мэдээлэл өгье гэж бодсон. За, учир юу вэ гэвэл, за яг хуу ер нь бол улсын хурлын гишүүн болсноос хойш бол асуудалд дандаа шүүмжлэлтэй хандаж эхэлсэн. Яагаад гэвэл ардчилал чинь өөрөө ер нь бол тэгээ шүүмжлэл сэтгэлгээн дээр тогтдог ийм одоо засаглал. За, тэгээд сануулж хэлж ярихгүй бол сайн засаглал ч ялзардаг гээд үг байдаг те. Тийм ч учраас бол би энэ зарчмын дагуу өнөөдрийг хүртэл ажиллаж эхэлсэн. За, тэгээд ер нь бол үндсэн хуулийн 16-гийн 16-аар бол бүх хүн те, улсын хурлын гишүүн байна уу, тэр ажилтан байна уу, ажилчид байна уу, ер ямар ч хүн байхаас үл хамаарч үг үзэл бодлоо илэрхийлэх бүрэн эрхтэй. Дээрээс нь тайвнаар жагсаж цуглах эрхтэй. Яг энэ үндсэн хуулийн дагуу би одоо үг үзэл бодлоо илэрхийлж энэ засгийн үйл ажиллагаанд шүүмжлэлтэй хандаж ирсэн. За, ингэсний одоо улмаас одоо үргэлжийн ийм харлуулалт, гүтгэлэг, дайралт ерөөсөө тасралтгүй энэ өнгөрсөн 10 сарын хугацаанд явсан. За, төсвийн үеэр би бол энэ данхайсан төсвөө багасгаа гэдэг дээр бол маш ноцтой асуудлуудыг ярьж аминдаа бас тэмцэл өрнүүлсний үр дүнд одоо дэмжигдээгүй асуудал Монгол Улсын ерөнхийлөгч хориг тавьснаар дэмжигдэж улмаар бол одоо өнөөдрийн энэ нөхцөл байдалд бол маш зөв зүйтэй шийдвэр байсан нь нотлогдож ингэж төсөв одоо бага чадхаа буурч орж ирсэн. За, тэр үеэр бол янз бүрийн өвчтөй зовлонтой болгосон. За, ингэж явсаар сүүлдээ одоо үр хүүхэд рүү орсон. Та бүхэн мэдж байгаа. Хүүхдүүд рүү минь орсон. За, одоо бол гэр бүл рүү маань орж байна. Манай гэр бүлийн хүнийг, манай ахыг авилгатай тэмцэх газарт дуудсан. Тэ асуудал үүсгэсэн байна. За, хамгийн гол юм бол яах вэ? Энийг бол би хүлээн зөвшөөрнө. Улс төрчид угаасаа хөрөнгө орлогоо батлах, нотлох үүрэгтэй. За, харамсалтай нь 5 сарын 28 буюу уржигдар 3 дахь өдрийн орой манай гэр бүлийн хүнийг авилгатай тэмцэх газарт дуудсан, байцаалт авсан орой. За, байцаалт аваад, за маргааш 11 цаг гэхэд бүх баримт нотлох юмнуудаа цуглуулж ир гэж ийм одоо үүрэг өгсөн. За, мэдээж энэ чинь хүний амьдралын одоо 20 30-аад жилийн түүх байна тий. Одоо хөрөнгө орлогоо нотлохын тулд бид нар чинь бас бэлтгэх хэрэгтэй. Бүх тэр юутай компанитай холбоотой, орлоготой холбоотой асуудлуудаа гаргаж өгөх ёстой. Энэ бол 24 байтугай 12 цаг ч өгөөгүй. Энд бол амжаагүй, амжих боломжгүй байсан. За, тэгээд өчигдөр уцтаа за маргааш болгоё гэж хойшлуулсан. За, өнөөдөр бол бас дахиад энэ 24 цагийн дотор бол амжихгүй байна. Тийм учраас энийг хойшлуулъя. Нэгдүгээр, хоёрдугаарт ер нь бол бас өмгөөлөгч авъя гэж ингэж хэлсэн боловч харамсалтай нь хугацаа чинь дууссан. Одоо дахиж баримт нотлохоо авахгүй, өөрөө ирэх шаардлагагүй гэж маш ихээр одоо уурсаж одоо нэг ёсондоо загнаж дарамтлсан байна. Тэгээ өөрөөр хэлбэл хөрөнгө орлогоо нотлох боломжийг олгохгүй байна. Ерөөсөө хоёрхон хоног буюу ажлын орой, ажлын цагийн орой дуудаад маргааш нь авчир гэж дарамтлаад, за нөгөөдөр нь болгоё гэсэн боловч нөгөөдөр нь ч гэсэн тэг боломжгүй байна гэнгүүт шууд хугацаа чинь дууссан. Хугацаа чинь дууссан учраас нотлох баримт шаардлагагүй. Одоо ирэх ч хэрэггүй гэж ингэж дарамтлсан байна. За, өмгөөлөгчтэй очъё. Энэ чинь бас нэг те цаана том асуудал явж байна. Улс төрийн асуудал явж байна. За, улсын хурлын гишүүний нэр хүндтэй холбоотой асуудал явж байна гэсэн боловч тэр асуудал бол бидэнд падгүй. Таны хугацаа дууссан учраас та одоо дахиж ирэх нотлох баримт үзүүлэх шаардлагагүй гэж хэлсэн байна. За, намайг ямар хэрэгт одоо гүтгэж гин гэвэл намайг 50 байр зарсан гэж гомдол гаргасан байна. Надад ямар ч тийм 50 байр зарсан тохиолдол байхгүй. Хоёрдугаарт намайг мөнгө угаасан гэж одоо гүтгсэн байна. За, надад ямар ч мөнгө угаасан юм байхгүй. Мөнгө угаана гэдэг чинь гэмт хэргийн аргаар тий олж авсан мөнгийг угаахыг хэлдэг. Тэгэхээр би яагаад өнөөдрийг хүртэл үг үзэл бодлоо зоригтой илэрхийлж байна вэ гэвэл би төрд өндөр дээд албан тушаал хашиж яваагүй. Тийм учраас би авилга аваагүй. Албан тушаалын гэмт хэрэгт орооцолдоогүй. Тийм учраас надад айх юм байхгүй байхгүй юу? А зүгээр миний гэр бүлийг тэ хэрэг татах гэж оролдож, миний ах дүү нарыг оролдож ингэж байгаа нь өөрөө миний амыг боох гэсэн ийм л одоо арга хэрэгсэл гэж би бодож байгаа. А тэглээ гээд би одоо яах юм? Надад хийсэн хэрэг байхгүй учраас би юунаас ч айхгүй. А гэхдээ энэ бол Вишинский арга гэж байдаг юм. Одоо Сталины үед байсан нэг арга байна л даа. Хүн нь байвал хэрэг нь олдоно. Хүнийг нь олоод тэр хэргийг тохоод явуулъя гэдэг. Тэгэхээр Монгол улсад өнөөдөр энэ арга хэрэглэгдэж байна. Зөвхөн над дээр биш, маш олон улс төрчид дээр иймэрхүү арга хэрэгслийг хэрэглэдэг. Ингээд бүгдийг нэг бүрчлэн дуугүй болгодог. За намайг ч гэсэн мөн яг энэ аргаараа дуугүй болгохыг оролдож байна. Тэгэхээр энэнд одоо би автаж те яг бол би гэмт хэрэг үйлдээгүй байхгүй юу. Тэгээ намайг яаж ч айлгах гээд нэмэргүй Оюун-Эрдэнэ ерөнхий сайдаа. За надыг мөнгө угаасан 50 байр зарсан гэлүү дээ. Тэр гэмт хэрэгт гүтгэж энэ чинь хүнд гэмт хэрэг байхгүй юу? Мөнгө угаана гэдэг чинь өөрөө хүнд гэмт хэрэг. Хүнд гэмт хэрэгт хүнийг гүтгэх нь өөрөө дахиад гэмт хэрэг. Тэгэхээр энэ гэмт хэрэгт намайг гүтгсэн хүн болвол одоо Оюун Цэцэг гээд хүн өөрөө Оюун-Эрдэнэ ерөнхий сайдын хүүхдийн төгөлдөр хуурын багш гэж надад мэдээлэл ирсэн. Тэгэхээр өөрийнхөө хүүхдийн төгөлдөр хуурын багшаар намайг ингэж гүтгэж харлуулад хэрэг тохно гэвэл тийм байхгүй. Би яг хөө тэр хувь байцаагчдын одоо ёс зүйгүй ч байд юм уу, ажлын арга туршлагагүй байдлыг ойлгож болно. Гэхдээ бүхэл бүтэн авилгатай тэмцэх газар гэдэг энэ институцид би бол итгэх ёстой. Хэрвээ бид нар энэ институцэдээ итгэхгүй байх юм бол энэ Монгол улс дарангуйлан дахиад давтагдаад бүр даблдах гэж байна. Тэгэхээр энэ бол дахиад юуг илэрхийлж байна гэвэл Монгол улсад дарангуйлал тогтсоны дахиад нэг жишээ, маш олон жишээ байгаа. Энэ бол ерөөсөө өрсөлдөгч буюу сөрөг хүчин тэ үг үзэл бодлоо илэрхийлдэг, шүүмжилдэг хүмүүсийг дуугүй болгох гэсэн башир арга буюу энэ ерөөсөө дарангуулагчийн гол хэрэгсэл байдаг юм. Тэгэхээр энэ бол маш харамсалтай байна. Маш харамсалтай байна. Ар гэр лүү нь орж байна. Тэгээ авилга албан тушаал мөнгө угаах гэмт хэрэг тохох гэж оролдож байна. Гэхдээ ийм бол хэзээ ч гарахгүй. Тийм учраас би бол зоригтой байдаг байхгүй юу. А эсрэгээрээ хиндэн хууль яаж үйлчлээд байгаа юм бэ? Энэ дээр чинь нөгөө double буюу давхар стандарт гарч байна. А над дээр болохоор 2 хоногт орлогоо нотлохыг шаардаад ингээд хуулийн хугацаа дууссан гэж байгаа. 2 хоногт над дээр хуулийн хугацаа ажиллаад, а ерөнхий сайдад тэр хэдэн тэрбумынхаа орлогыг нотлох нь болохоор хэдэн сарын ажил байд би мэдэхгүй байна. Над дээр 2 хоног, одоо ерөнхий сайд дээр лав 20 хоноцсон байна. Нотлоогүй л байна. Ажиллагаа явагдаж байна гэж байна. А минийхийг бол ерөөсөө ингээд шаардлагагүй, одоо та хэрэггүй, өмгөөлөгч авах хэрэггүй гэж хэлсэн байна. Тэгэхээр Монгол хүнд өнөөдөр шүүмжлэлнийхаа төлөө өмгөөлөгч авах хүртэл эрх нь хаагдаж байгаа юм уу гэдэг ийм асуудал тавигдаж байна. Энэ бол давхар стандарт. Тэгэхээр улсын хурлын гишүүн хүнд ингэж гин гэж би бол гоншигнож байгаа юм биш. Зүгээр энэ ард иргэдийн амьдрал ямар хүнд байгаа билээ? Ачаа ямар их байгаа билээ? Яг энэ үед хэн ч ерөөсөө үг үзэл бодлоо ч илэрхийлэх боломжгүй юм байна. Нэгдүгээрт амьдралдаа дарагдсан нухталуулж байна. Хоёрдугаарт айж байна. Бүгд айдас хүйдэстэй байна. Одоо маш олон хүн над руу бичдэг штэ. Дэмжиж байгаа шүү. Гэхдээ бид нар бол үгээ хэлж чадахгүй байна. Бизнес эрхлэгчид бичиж байна. Маш их дарамт шахалт байна. Жоохон юм болвол татварын иргэд оруулчих гээд байна. Жоохон юм болвол эрүү үсгэчих гээд байна. Хамаагүй дуугарч болохгүй байна. Талбай дээр гарч чадахгүй байна. Тэгэхээр Монгол улс өнөөдөр бүтэн дарангуйлалд орсон байна. Тэр энийг л хэлж байна. Маш харамсалтай байна. Монгол улс чинь уг нь 35 жилийн өмнө ардчилсан тогтолцоо руу шилжсэн. За дахиад эцэст нэг зүйл хэлэхэд олон улсын байгууллагууд бас худлаа дүгнэдэггүй юм байна. Олон улсын VDM гэдэг Varieties of Democracy гэдэг байгууллага буюу ардчлалын олон талт байдлыг судалдаг байгууллага бол Монгол улсыг сонгуультай авторитар дэглэм гээд ангилалд оруулсан байж байгаа. Авторитар дэглэм. Авторитар дэглэм гэж юу хэлдэг вэ гэвэл за шүүх нь бол бүрэн хараат бус байна. Тодорхой хэмжээнд хараат байна гэж. Иргэдийн үг үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө нь хаагдсан байна. Хоёр. За хэвлэлийн эрх чөлөө хумигдсан байна. Гурав. Засаглалын хуваарилалт алдагдсан байна. Дөрөв. Хуулийн засаглал байхгүй байна. Тав. Ингээд тодорхой шалгуурын дагуу энэ нийгэм, энэ улс авторитар дэглэмтэй мүү үгүй юу гэдгийг онолын дагуу нотлоод практик дээр судлаад оруулдаг юм аа. Энэ бол Монголд үнэхээр биелээ болчихсон юм байна. За яг сонгуультай гэдэг нь өөрөө нэг худлаа үнэн сонгуул хийж байгаа учраас сонгуультай ардчилал хийдэг категорид байна. Сонгуул хийдэггүй бол манайх бүрэн дарангуйл гэсэн ийм юу руу шилжинэ. Ангилал руу. Тэр нөхцөл байдал ийм байна. Одоо 5 жил энэ хүн ерөнхий сайд тэгээд бүх үзүүлэлт унасныг одоо точиг ярьж байгаа бид нар те. Точиг ярьж байгаа учраас би дахиж давтмааргүй байна. Авилгын индексээр ухарсан, ардчлалын индексээр ухарсан, засаглалын индексээр ухарсан, засгийн газрын санхүү хөрөнгийн зарцуулалт. Маш хойгуур байгаа. Бүх үзүүлэлт 0 байгаа нөхцөлд ард иргэд бухимдаж байна. За, тэр сүүлийн энэ хүнтэй ёс суртахууны хувьд бол асуудал ярих хэрэгтэй гэдэг асуудлыг тавихаар эсрэгээрээ энэ бол төрийн одоо асуудал болгож хувиргаж байна. Эхлээд нам руугаа оруулаад намын асуудал болгоод сүүлдээ намаасаа шилжүүлээд өнөөдөр Монгол улсын төрийн гацаа болгож хувиргаж байна. Уг нь бол улс төрийн соёл өндөртэй газар түрүүчийн 7 хоногт Япон улсын нэг сайд будааны үнийг мэдэхгүйгээсээ болоод ёс суртахууны асар том доголдолтой ийм үйлдэл гаргалаа гээд өөрөө сайн дураараа уучлалт гуйгаад огцорсон. Мөн Японы нэг сайд хэзээ байна да, нэг 2015 оны үед шоколад төсвийн мөнгөөр авснаасаа болоод ёс суртахууны хувьд доголдолтой байжээ, уучлаарай гээд огцорсон. Ийм ёс суртахууны хувьд соёлтой, улс төрийн өндөр соёлтой ийм газар хөгждөг юм байна улс. Түүнээс биш манай ерөнхий сайд шиг хэдэн тэрбумын асуудал хүүхэдтэй холбоотой үүсчээд дэгдчээд байхад би яагаачгүй энэ улсууд баялагын сан гацаах гээд байна. Энэ улсууд хөрөнгө хураах асуудлыг гацаах гээд байна. Энэ улсууд ухаан худгийг өгөхгүй гээд байна гээд. Бүгд худал гүтгэлэг, дандаа хүмүүсийн тархийг яг ийм маягаар угааж байна. Яагаад гэхээр ард түмэнд бол энэ сэдэв нь таалагдчихаж байгаа байхгүй юу? Та нарт 80 сая төгрөг өгөх гэсэн чинь энэ хүмүүс өгүүлэхгүй гээд байна. Дандаа ийм тархи угаалтаар сүүлийн 5 6 жил Монгол улсыг авчирлаа. Энэ Монгол улсыг одоо эмгэнэлт жүжигийн тайз болгож байна. Өдөр болгон тэнд хүмүүс ийм сайхан ерөнхий сайдаа огцруулахгүй гээд өлсөж байна. Иргэдээ өлсгөж алах гэж байна өөрийнхөө төлөө. Тэр энэ бол маш хариуцлагагүй, ёс суртахууны хувьд асар их доголдолтой хүн байна гэж эцсийн дүндээ дүгнэж байна. За, ийм мэдээлэл. Нотлох хугацаа 2 хоногийн хугацаа бол нотлох шаардлагагүй гэсэн гэж байна шүү дээ. Тэгээд одоо хөрөнгө нотлоогүй байхад цаашдаа ингээд хэрэг үүсгээд гэдэг юм хуульчгүй байгууллага шийдээ явчихвал яах вэ ер нь? Өө, одоо тэгэл явна шүү дээ. Одоо би мэдэхгүй байна. Тэгээ 2 хоногийн хугацаа байдаг эсэх. Тэгээ манай гэр бүлийн хүн асуусан байна л да өнөөдөр. Хугацаа нь яг хэзээ дуусна. Тэр чинь бас нэг хуулийн өмнө хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Хугацаа нь яг хэзээ дуусгаж байгаа учир өөрөө ингэж хэлж байгаа юм гэхээр хариулаагүй. Хариулах албагүй гээд. Тэгээд хэнд нь хуулийн хугацаа 2 хоног байгаад хэнд нь 20 хоног байд юм бэ гэдэг ийм double стандарт гарч ирж байна. Ер нь бол төрийн хүч нөөцийг уруугаар ашиглана гээд abuse of state resource гэж байдаг байхгүй юу онолын хувьд. Энийг бол маш сайн ашиглаж байна. Гэхдээ яг би эцэст нэг зүйлийг хэлэхэд бол үндсэн хуулийн институцтэй би бол итгэх хэрэгтэй бид нар ард иргэд. Хэрвээ бид нар энэ байгууллагуудад итгэхээ болих юм бол Монгол улсад улс төрчдөө итгэхгүй, тийм үү? Дээрэс нь энэ төрийн институцүүдэд итгэхгүй байвал Монгол улсад цөхрөл бий болно. Онолоороо. Цөхрөл бий болох юм бол эмх замбраагүй байдалд орно. Тэгэхээр энэ ард иргэдийг цөхрөлд оруулах гэж байна. Би ингэж харж байна. Тийм учраас өнөөдөр би авилгатай тэмцэх газрын даргад бол манай гэр бүлийн хүн бол гомдлоо гаргасан байгаа. 2 хоногийн хугацаа өнгөрөөд тий одоо дахиж боломж байхгүй. Албан ёсны хуулийн хугацаа чинь дууссан гэж байгаа 2 хоногт. А би ерөнхий прокурорт хандна. Яагаад гэвэл энэ чинь хэрэг мөрдөн шалгах энэ ажиллагааг бол прокурор хяналт тавих үүрэгтэй. Тэгэхээр энэ агуулгаар бол эрх биш энэ улсын байгууллагууд нэг ажлаа тий буруу хийдэг хүн байхад зөв хийдэг удирдлага байгаа байх гэж одоо хий найдаж байна. Тийм л байна. Энэ талаар мэдээлэл өгөх гэсэн. Цаанаас одоо яг ерөнхий сайдын зүгээс тан руу одоо чиглүүлсэн юм ажил байж байна. Та тэгж харж байна уу? Үгүй, тэгж харна л да. Яг гэвэл ерөнхий сайдтай болсон асуудлыг та бүхэн мэдж байгаа тий. Нөгөө намайг нэг өөр хүний нэрээр дуудаад 5 дахь өдрийн чуулганы хурал байсан. Ердөө маргааш нь буюу хагас сайн өдрөөс эхлүүлээд гудамжинд хүмүүсээс ярилцлага аваад эхэлсэн байсан шүү дээ. Энэ Баярмаа бол ёстой бүтэхгүй хүн, энэ ерөөсөө бараг л дээрэмчин луйварчин гээд маргааш нь тийм ажил явагдсан шүү дээ. За, тэрнээс хойш тасралтгүй ийм ажил явагдаж байгаа. А дээрэс нь тэр хадгаламж зээлийн хоршооны гэдэг хүн байгаа тий Оюунцэцэг гээд. Тэр хүн дахиад ердөө нэгдэхээс нь энэ хоёр дахьаас нь энэ ордны баруун талд өдөр болгон хэвлэлийн хурал хийсэн. Энэ Баярмаа бол луйварчин, мөнгө угаадаг, тэгээ гэмт хэрэгтэн 50 байр зарсан бүгд гүтгэлэг. Ийм юмыг хийсэн энэ Оюунцэцэг гэдэг хүн нь өөрөө одоо надад авсан мэдээллээр тий ерөнхий сайдын хүүхдийнх нь төгөлдөр хуурын багш гэж мэдээлэл ирсэн. Тэгэхээр одоо ерөнхий сайд тэр өөрийнхөө хүүхдийн төгөлдөр хуурын багшийг явуулж надад одоо ингэж намайг хонгилоор чирэх гэж байна л да нэг ёсондоо. Тендер мендер авсан тийм компани байх юм уу? Ер нь төртэй холбоотой ажил. Үгүй, одоо энэ чи одоо 20 30 жилийн бид хоёрын амьдрал биш штэ. Би төрд өндөр дээд албан тушаал хашиж байгаагүй. Би төрд судалгааны ажил хийж байсан. Төрд би гадаад харилцаа хариуцж байсан. Тэгэхээр би хүнээс авилга аваагүй, би мөнгө угаагаагүй. Одоо шалгах хэрэгтэй байхгүй юу? Яагаад тэгэхээр хүн болгон нэгэнт улс төрд явж байгаа учраас хөрөнгө орлогоо хаанаас тэр хөрөнгө орлого нь бүрдсэн, ямар бизнес хийдэг энэ бол нээлттэй байх хэрэгтэй. Энийг бол би бүрэн зөвшөөрж байгаа. Гагцхүү энэ шалгаж хянах процесс нь өөрөө яагаад ийм давхар стандартаар яваад байгаа юм бэ? Тэгээ улсын хурлын гишүүн буюу өөрийг нь эсэргүүцдэг, тэгээ үзэл бодлоо илэрхийлдэг энэ хүнийхийг болохоор 2 хоногт ингээд нэхэд 12 цаг ч өгөөгүй байгаа шүү дээ. Орой 4 цагийн үед дуудаад 3 дахь өдрийн орой. Тэгээд ажлын цаг тавтал байцаагаад яг уу хийсэн хэрэг байхгүй учраас очиод байцаалт өгнө шүү дээ. Тэгээд маргааш авчирч өг гэсэн байгаа. За 12 цаг өгөхгүй байгаа байхгүй юу? Энэ дээр л хамгийн гол юм байна. Тэгэхээр энэ ерөөсөө double стандарт бүх төвшөнд байна гэдгийг чинь манай иргэд бол дандаа ярьдаг. Энийг бас би үнэхээр өөрөө Шалгуулт асуудлаар та онцлог шийдэн одоо маш их хөрөнгөний асуудал гарч 4 тэрбум төгрөгийн бенз гараад ирлээ. Хөрөнгөний Украин яваад тийм. Харилцан нэгийг өөр шалгаж болохгүй. Тэгээ мэдэхгүй 4 тэрбумын бенз гэдэг юм ярьж байна. Одоо 400 саяын онгоц хөлөглөсөн гэх те тэр ямар амралт мамралт гэ тэр ямар бэлзэг бөгж одоо би бол өөрөө тийм юм сонирхдоггүй учраас тэр нэр томьёо юм цээжлэхгүй мэдэхгүй байна. А гэхдээ миний ойлгосноор уг нь бол энэ асуудал чинь асуудал болоод авилгатай тэмцэх газар шалгаж байгаа гэж ойлгосон. А шалгаж байгаа учраас энэ нэг тийшээ болох байх. А энээс гадна тэр хөрөнгө оруулалт нь хууль ёсных байхыг үгүйсгэхгүй би мэдэхгүй байна. Би бас хүн хөтөхгүй шүү дээ. А гэхдээ энд нэг асуудал үүсэж байгаа нь ёс суртахууны асуудал байхгүй юу? Одоо саяхан түрүүчийн 7 хоногт Монгол улсад айлчлал хийгээд ирээд явсан Австри улсын ерөнхийлөгч та бүхэн мэдж байгаа тий. Монголын МИАТ онгоцоор эхнэртэйгээ үүргэвч үүрж ирж төрийн айлчлал хийчээд буцаж байна. Тэр хүн бол автобусанд суугаад явдаг, метронд суугаад явдаг, гудамжинд сэндвич иддэг ийм Австрийн ерөнхийлөгч. Тэр соёлтой, хөгжилтэй улс яагаад тийм болдгийг гэхээр улс төрчид нь ийм өндөр ёс суртахуунтай байдгийн байна гэдэг би ийм л дүгнэлтэд хүрч байна. За одоо ер нь бол энэ бүх миний эсрэг ажиллагаа бол ерөнхий сайдын хийж байгаа ажиллагаа байх гэж би бодож байна. Одоо би бас хардаж штэ, хардах хэрэгтэй. Тэгэхээр одоо би энийг бол энэ хүн намайг ингээд явуулаад энэ ажиллагаа явуулаад байна гээд цагдаад өгөх хэсгийг би мэдэхгүй байна. Тэгээ яг хөө эрх биш энэ төрийн институцүүд ажиллаа хийгээд энэ хүний тэр бас тэр холбогдох тэр асар олон тэрбумын те одоо энэ хэвлэлээр яваад байгаа үеэлдээ 136 ширхэг тендер өгсөн ч билүү те. Энэ хүн чинь бол төрийн өндөр дэд албан тушаалтан байхгүй юу? А би бол хэзээ ч төрийн өндөр дэд албан тушаалтан байгаагүй. А миний их хурлын гишүүн болохоос өмнө мэдүүлсэн тэр хөрөнгө орлого бол уг нь тусдаа асуудал байхгүй юу? Намайг шалгах ч үүрэг байхгүй. Яг гэвэл би төрийн өндөр алба хашиж байхдаа шинээр надад эд хөрөнгө үүссэн бол энийг зүй нь бол шалгах ёстой. Атал нөгөө би үг хэлээд үзэл бодлоо илэрхийлээд айхгүй зоригтой яваад байхаар намайг чи дугаав, ингээд чи дугар, ингээд чи намайг шүүмжил гэж байгаа ийм л одоо дохиол гэж би ойлгож байна. Өөр одоо би юу гэж ойлгох? Би өөр яг яасан те? Уг нь бол миний санаа нөгөө сануулж хэлж ярихгүй бол сайн засаглал ч ялзардаг гэдэг үг л байгаад байгаа байхгүй юу? Ардчилал гэдэг чинь угаасаа шүүмжлэлт сэтгэлгээ сөрөг хүчин хоёр дээр л тогтдог юм байна. Одоо би өнөөдрийн энэ цаг хугацааны мөчид ингээд бодохоор яагаад тэгэхээр нөгөө сөрөг хүчнийхаа тэ намуудыг кармалцсан. Тэгээ одоо бусад бүх энэ тэнд байгаа бүх субъектуудыг кармалцсан, дуугүй болгоцсон. Тэгээ ийм нөхцөлд бол сөрөг хүчин байхгүй байгаа тохиолдолд бол энэ дарангуйл бүр сонгуульт дарангуйлал биш, жинхэнэ 100%-ийн дарангуйл руу орох юм байна гэдэг айдас улам их хүрч байна. Тэгээ гэхдээ надад төрөөс хулгайлсан мөнгө байхгүй, авилга авсан юм байхгүй учраас энэ бол асуудалгүй. Гэхдээ ингэж тэ хүнийг дарамталж дуугүй болгоно гэж байхгүй гэдгийг л би эцэст нь. За баярлалаа..